За баярлалаа. Тэгэхээр улсын хурлын энэ улсын хурлын тогтоолын төсөлтэй холбоотой бас тодруулах зүйл байгаа юм. Тэгэхээр энэ оны 5 сард оюутлагын талаар бас мэдээлэл сонсож байгаад энэ оюутлагын төслийн байгаль орчин нөлөөлөх байдлын үнэлгээ бол хийгдээгүй байна гэж яригдчихсэн. Тэгэхээр энэ үнэлгээний асуудал одоо ямар шатндаа явагдаж байгаа вэ? Энэ дээр одоо байнгын хороо бас тодруулж ярьсан зүйл байна уу? За байнгын хороо тогтоолын төсөл хэлцэгтэй энэ төслийн 1-5 дахь заалтын байгаль орчны чиглэлээр хамтран ажиллах гэснийг одоо илүү тодорхой болгох талаар бас ярилцсан зүйл байгаа юу. За дараагийн нэг чухал асуудал бол яхаар усны асуудал байгаа. Тэгэхээр энэ тогтоолын төслийн 1-5 энэ заалтын байгаль орчны чиглэлээр хамтран ажиллах гэсэн агуулгад энэ усны асуудал багтж байгаа юу. Ер нь бол ус богтуусны төлбөрийн тухай хууль батлагдаад эргээд журам батлагдах ёстой. Тэгээ хоёр яамны хамтарсан журам гарах үсэ одоо болтол гараагүй байгаа. Энэ тал дээр одоо ямар шатан дээр явж байгаа вэ? Хизээ батлагдах вэ? За ер нь бол энэ манай улсын усны нөөцийн 80 гаруй хувийг бол гадаргын 20 хүрэхгүй хувийг бол гүний ус эзэлдэг. Тэгэхээр ер нь бол манай Монгол улс бол бас усны нөөц багтаа орны тоонд багтдаг учраас энэ усны асуудлыг бид нар бол илүү сайн анхаарч ажиллах ёстой. Оюут толгойд бол гүний усыг л одоо энэ үйлдвэрлэлд ашиглаж байгаа. Тэгэхээр гүний усны нөөц маш бага удаан хугацаанд нөхөгддөг. Усны эргэлтийг бууруулах, энэ усны хангамжийг нэмэгдүүлэх чиглэлээр энэ нөхөгдөх удаан нөхөгддөг энэ усыг бол одоо маш хэмнэлдтэй ус бага хэргэлдэг болон одоо хуурай технологиг нэвтрүүлэн ашиглах, мөн одоо энэ гадаргын усыг хоригтлуулах, шилжүүлэх, ашиглах зэрэг олон одоо хувилбар төсөл технологиуд бас явагдаж байгаа. Тэгэхээр энэ дээр бол юм ашиглаж байгаа юм технологи байгаа юу? За гүний усны ашиглалт энэ түүний байгаль орчинд үзүүлэх нөлөөллийн талаар цаашид ямар арга хэмжээ авахар бас яригдж байгаа вэ? Энэ тал дээр бас байнгын ороо онцолж ярьсан уу? Энэ тал дээр тодруулах авах гэсэн баярлалаа. За даваа сүрэнгшөө. Сүрэнбэлийн даваа сүрэнгшөө харуулъя. За энэ одоо бидний хилцээд байгаа зүйл чинь бол хөрөнгө оруулагч талаас ирсэн санал шүү дээ. Бүгд шийдэгцээд юу санал. Тэгээ саналд одоо бид нар яаж хариулах уу гэдэг талаараа л өнөөдөр чиглэл өгсөн тогтоол гарч ийна гэсэн. За байгаль орчны асуудлаар бол цаашдаа одоо хамтраад явъя гэдэг юм санал тавьсан гэж ойлгож байна шүү дээ. За тэр байгаль орчны үнэлгээний талаар бол сайд нэмэт хариулч нүз. Энэ талаар бол тодорхой асуудлууд бол яригдээгүй. А гол яригдсан зүйл бол усны асуудал юм. За усны ашиглалтын асуудлаар бол бид нэр төр хороо ажлын хэсэг байгуулсан ачаа гишүүн ахлаад явж байгаа. За ачаа гишүүний ажлын хэсэг бол санал дүгнэлтэд бэлэн болгогдсон, ер нь төр хороонд танилцуулахад бэлэн байгаа гэж ингэж хэлж байгаа. Тийм учраас бид нар ер нь энэ сая ирүүлсэн санал дотор бол харин манай талын санал болгоод байгаль орчин дээр тодруулаад усны ашиглалтын асуудлаа бас одоо ярилцаад ингэж явна шүү гэсэн ийм зүйлийг тусгачаад зарчмын зөрүүтэй санал гаргачаад ингээд хураалгах гээд бэлдээд байж гэнэ гэж ингэж ойлгож байна. Зоос 89 урт насны сайд. За саран чимэг гүшүүний асуултанд тодруулъя. За байгаль орчны нөлөөллийн үнэлгээ бол менежментийн төлөвлөгөө нь 2010-аас 2020 оны хугацаанд бол хангалттай гэдэг ийм үнэлгээг бол хийсэн байгаа. За ер нь бол тухайн уул уурхайн компани үйл ажиллагаа явуулаад үйл ажиллагаа тогтворчсноос хойш хугацаанд хоригдлын нөлөөллийн үнэлгийг үнэлгээг бол 5-6 жилийн дараагаар хийх ийм шаардлагатай байдаг. За хоригдлын нөлөөллийн үнэлгээг хийх шаардлагыг бол байгаль орчны яамнаас оюутлагын компанид бол хөрвүүлсэн байгаа. За 2022 онд энэ хоригдлын нөлөөллийн үнэлгээ болон менежментийн байгаль хамгаалалт менежментийн төлөвлөгөөн дээр бол тодорхой зардлууд тавигдсан байгаа гэдэг энэ мэдээллийг бидэнд өгсөн байгаа. За ер нь цаашдаа хилцээр ус ашигласны болон бохирдуулсны за мөн одоо бусад аж ахуй нэгжийн адилаар бүрэн төлөх ийм хилцээрт одоо нэг үндсэн заалт. За мөн нөгөө талаар бол 5 жил тутам энэ усны нөөцийг хянан баталгаажуулах чиглэлийн заалтуудыг оруулахар бид ажиллаж байна. За 3 дахь үндсэн томьёолыг бид нэр сайн хэлсэн хуримтлын одоо нөлөөллийн үнэлгээ хийлгэх байгаль орчны нөлөөллийн наривчсан үнэлгээгээр тавигдсан одоо үндсэн шаардлагуудыг биелүүлэх зэрэг энэ асуудлуудаар бол хилцээр байгаль орчны чиглэлээр ийм 3 томьёолоор бид хилцээрт
одоо шинэ санал оруулахаар ажиллаж байна. За саран жимэг гүшүүний юм тодруулъя. За баярлалаа. Тэгэхээр ус бохирд усны нөхөн төлбөрийн тухай хуулийн одоо хэрэгжилт дээр бас ингээд хяналт шалгалт хийгдээд явж байгаа. Тэгэхэд энэ дээр бол яг хоёр яам хамтраад журам батлаад энэ хэрэгжих учиртай. Тэгэхээр энэ журам одоо хэзээ гарах вэ? Батлагдаад одоо бас 2 жил болчлоо шүү дээ. Энэ дээр тодруулж хэлж өгөөч. 89 сайд хариулъя. За сарын чимэг гишүүний асуултанд тодруулж хариулъя. Энэ ус бохирд усны төлбөрийн тухай хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотой журмын хилцүүлэг өнгөрсөн хугацаанд мэрэгжлийн бүх байгууллагуудаар замун судлаачид усны одоо ус ашиглахтай бохирдуулахтай холбоотой бүх аж ахуйн нэгжүүдийн энэ хилцүүлгээр бол нэлээд удаан жилийн хугацаанд явагдсан журмын шин төсөл бол бэлэн болж энэ сангийн амд одоо тодорхой санал авахаар хүргэгдсэн байгаа. 22 оны 1 сараас шин журмаар одоо ус бохирд усны төлбөрийн тухай хуулийн шин журам өрдөгдөн гэж үзэж байгаа. За оюуд толгой компанитай холбоотойгоор асууж байвал энэ ус бохирд усны төлбөр бол 2010 төлбөрийн тухай хууль 2012 онд батлагдаж 19 онд нэмэлт өөрчлөлт орсон. За оюуд толгой компани бол хөрөнгө оруулалтын гэрээг байгуулснаас хойш батлагдсан хууль гэдгээр бол өнөөдрийн байдлаар ус бохирд усны төлбөр төлөөгүй байгаа. За байгаль орчны яамнаас ямар шаардлага хөргүүлдэг вэ гэхээр тухайн үйлдвэрлэлийн процессын за одонгийн зөвтгөл гэж шүү.